улсын хурлын 2016 оны сонгуульд 3 эвсэл оролцож байгаа. Үүний нэг болох хаан сонголт эвсэл нэр дэвшигчдийн хязгаарлалтыг өнөөдөр мөн альбиасаар эхлүүллээ. Монголын хөшлийн хөтөлбөр нам болон Монголын либерал намууд хамтран хаан сонголт эвсэл нэртэйгээр энэ удаагийн сонгуульд оролцож байгаа. Тус эвслээс улсын хурлын болон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн уралдалд нийт 9 нэр дэвшиж байгаа. За хаан сонголт эвслээс Чингэлтэй дүүргийн улсын хурлын 64-р тойрогт Очир хотын Заяа, 65-р тойрогт Дон Очирын Дондов Цамбуу, 66-р тойрогт Баасан Сүрэнгийн Даш Зүг нарт нэр дэвшиж байгаа бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн уралдалын 39-р тойрогт хөшлийн хөтөлбөр намаас Бүт Сүрэнгийн Зоргой нарт дэвшиж байгаа юм. За бид бол ард түмнийхээ сэтгэл зүрхэнд хүрсэн одоо энэ сайхан хөгжлийг авчрах болно. За ямар ч байсан ард түмнөө бүгдийн ажилтай, өндөр цалинтай сайхан амьдралд бол хүрэхин төлөө бид мэрэж ажиллахаар мөрийн хөтөлбөрөө хийсэн. Хаан сонголт эвслийн мөрийн хөтөлбөрийн гол зорилго нь ард түмнээ ядуурлаас гаргаж, албан хаанштай авилгачаас хамгаалж, амьдрах орчныг аятахтай болгож, шударга төрийн жилэг зөв хүмүүст атгуулъя гэсэн зорилт төвшүүлэн оролцож байгаа юм аа.